Bueno. Ô Samano, amar sana gachon tere? Za, udrim te korge, udrik sa khong gul jenu tha? За тэнтэйг одоо нийслэл Улаанбаатар хотоос одоостай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос холбогдсон байгаамаа. Тэгэхээр энэ юм танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэв үргэв. За энэ хүсэх хувьд манай радиогоор дамжуулаад таны баяр дээр баяр нэмж таны хамгаас хайртахана туяа баяраас нь танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаамаа. Тий, ханийхын илгээсэн мэдчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээмж сонсох боломжтой байна уу? За тэгвэл дамжуулж өгье. Юуны юм чамда энэ хүсэх өдөр мэндэ хүргэе. Орчлон хорвоод шинэ хүн болом мэндэлж олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэ өдрийн мэндийг хайртайхандаа хүргэж байна. Халуун сэтгэл хайрын балаараа зүрхийг минь дүүргэж хан хорвогийн жаргал бүхнийг надаараа төсөөлдөг. Хархан нүдэд үрийн заяага шүтэнд эдэлж хамаг бүхнээл бидэндээ гэдэг чамаараа үргэлж бахархдаг шүү хань минь. Энэ амьдрал би чамтайгаа учирсандаа үнэхээр энд төг жаргал та байдаг. Амьдралын минь төшөг тодгор болсон сайхан хандаа хязгааргүй хайртай шүү. Төрсөн өдрийн гадгалан баярын мэндийг хандаа хүргэж байна гэдэг. А дуучин уран зайгийн дуулсан хам тэнгэрийн хайр химэх сайхан дууг танд зориулсан байнамаа. За хоёлаа дуугаа сонсоод иргэд холбогдъё. Та уцаа битгий салгаарай. За. За. Хорл тон тэнгэри минь чимэг хорвод ганц хүн хань миньдэ гэрэлт нарны цацрах шиг Төрсөдрөн төхөж байгаа хамгаас хайртахана амар санаада төрсөдрийн баярын мэндийг хүргэе. Ганцхан насны минь үрдний хан чамда хязгааргүй хайртай шүү. Ханийгаа орлоож гомдоож байсан боловчлаарэ зүрхний минь нөгөө тал болсон амьдралын минь төшөг толгоор болсон сайхан хандаа төрсөдрийн баярын мэндийг хүргэж байна гэдэг. Аа хайртахана туяа баяраас нэлгэсэн төчлөгийг дөнгөж цаврагд дууслаа. Зэрэг толбогдээ байна уу? За тэгэхээр хоёулынх нь яриа бичлэг болоо үлдэхэн энэ хүмүүс ч танд хандаа бас хандаад хэлхүүг байгаа болоо. Баярлалаа. Хм. Кичлээ та. За.
Тэглгүй яхав. Та хоёрын амьдралд энэ хорвогийн хамгийн сайхан мөгдөг үсэ. Амьдрал нь үргэлж чадж жаргалаар дүүрэн ажил үйлсэн. Үргэлж бүтэмжтэй байхыг хүсэн гөрөө. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Баяраа сайхан тэмдэглээрэ та. За баярлалаа. За. Маш их баярлалаа. Баяр та. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday, happy birthday.